За. За, юу яцгаана, явах уу? Газ хувцаслаж гараа гараа. Хүү хүү хүү, яах гэж байгаа юм хоёр хайж байгаа юм? Юу яах гэж байгаа гэж энэ чи өвлийн хувцсыг бэлдэж өгье. Харин тий. Оо, ээж тэр хүн биш үү? Бид хоёр яах юм? Чи юу солиороод байгаа юм бэ, аа? Би 7 хоногийн өмнө, за үсрээд л 2 7 хоногийн өмнө би ээжийн өвлийн хувцсыг бүгдийг бэлдэж өгсөн. 2 3 хоногийн дараа би чиний бүх өмд гутал малгай хүртэг бүгдийг авч өгөө үстэй. Нэг сонин бүртгэл авч өгсөн шүү дээ. Хүшээ. Чи дурлж дурлж аваа үстэй амьсгаа. Бодолц ирэж тарагдаад л. Шүмэн оюутан хөвч юу ч өмссөн яа тийм. Аялаад байдаг. Миний гүртгч гэсэн жоохон залууд. Ээжийн гүртгэж гэсэн залуудаад нэг гэдэг юм шүү дээ. За. Битгий маяглацгаагаад бай. Энэ жилдээ зохицуулаад өвөлдөө өмсцгөө мэдэв үү? Хүн өөрөө ч гэсэн нүцгэн шахуу явж байгаа чинь. Манайхаас нөгөө ажлын зугаалга болно гэд. Тэр аятайгаар очвол дээр юм а тий. За, харин одоо нэг хэдэн төгрөг нь хоёулаа эндээ зохицуулаад ямар ч байсан нэг юм авъя заа. Чи яах юм? Би яах вэ? Тэгэл дүрмийн дагуу шт эхлээ ээж, дараа нь Дэлгүүнээ, тэгээ чамайг. Тэгээ явж идэл би нэг ганц хүртэгний мөнгө хий чинь. За. Эй, яах вэ? Миний куртик та өмсөд одоо нэг шинийг аваад өгсөн. Малаа. Чиний куртик чинь надад яаж таарах юм бэ? За харин явъя. Тийм, сонин бүртгэл авч өгч тийм. Сайн байцгаана уу? Хамта Монголиа. Манекен биш, хүн биш шүү. Баярлалаа. За, та бүхэнд мөрөөдлөөр дүүрэн залуу үйлчилж байна. Миний мөрөөдөл юу гэж би одоо энэ хамта Монголиа өмсөөд Монгол улсынхаа тугийг бариад Эверестийн оргил дээр ингээд зогсож явах одоо миний мөрөөдөл юм аа. Чанц гоё. Арай нэг мэлээ та хоёр бас азтай байна. За, манайх 20-50% хямдрал зарласан байна. 50 аа. Дагаа. За, одоо жишээ нь энэ күртэг сөдөн күртэг, галууны сөдөн. Оо. За, та хоёр одоо галууны сөдөн күртэг гадуур хэдтэй тийм мэдэн шүү дээ. Ер нь бол сая 500 сая доотлон 900 тай байгаа шүү дээ. Манайх тэгэд 390 мянгаар зарж байгаа. Тэгвэл дахиад 30% хямдралд оруулангуут 273 мянга. Би дээр энийг өмсч гараад тэг гэртээ очиод унтчихсан байгаа шүү дээ. Юм өмсснөө мартчихсан. Өө, шөнө халууцаад юу вэ гэ ингээс ирсэн чи күртэктэй унтчихсан байгаа юм чи. Тийм хөнгөн. Ганцын хөнгөн юм. Хөнгөн гэж, дулаахан гэж. Одоо жишээ нь эмэгтэй хүн энэ күртэг маань бас галууны сүд 480 мянгаас энэ хэд болж 336 мянга бол хямдарсан байж шүү дээ. Та хоёр одоо мэддэг бол одоо манай энэ хамтаа Монголиа чи одоо энэ аялал жуулчлал, одоо энэ өвлийн хувцас энэнгээр одоо дэлхийд топ 5-д багтдаг. Дэлхийд. За, одоо жишээ нь энэ гуталтай үхрийн цэвэр арьсан гутал нэгээ дотортой. Аханаа гутлаа солих болсон юм шиг юм чи. Өвөл эхэлчихэд тахт юу өмсч юм. Та энэ гутлнуудаас авал яах энэ зүгээр би машинтайгаа яваа. Энэ яах ч вэ? Эхнэртэй юм уу? Нэлөө. Манай нэг эрчүүд нэр. За, энэ гутал маань ямар ч цэвэр нэхээ дотортой. Тэгээд одоо манай энэ гутлыг одоо ингээ хүмүүс 220 мянгаар итгэдэг байхгүй юу? Тэгвэл энэ одоо 20% хямдраад 176 мянга бол хямдарсан. А тий. Юу наа гутал жаахан юу 20-50% хямдралаас орцсон байна. Аа, ахан зүгээр. Дараа нь авах юм. Энэ эхлээд эхнэр хувцас байхгүй. Эхнэрт үзэх. Аа, танд үү те. За, дагаа. За, манай одоо Монголдо анхдагч одоо манай хамтаа Монголиа брэнд та хоёр төлөө 40 жилийн түүхтэй. Тэ 40 жил одоо хүмүүс тасралтгүй хэрэгэлсэн байж тээ. За, одоо жишээ нь энэ гутал ингээл 210 мянгаас 147 мянган төгрөг одоо хямдарсан. 147. Юу вэ энэ ч дуу. Дээрээс нь ийм гутлууд хэдтэй хэдтэй та мэднэ шүү дээ. Бүгд нэхий. Бас нөгөө нэг үстэй гутал өмсч чаддаггүй хүмүүс байдаг шүү дээ. Тэгвэл одоо энэ дөрвөн улирлын гутал энэ өвөл зун хавар намар те одоо бүх үед өмснө. Одоо энэ юу ингээд тороосон үдээ шүү дээ. Тийм ээ. За, одоо энэ өмдөн дээр жишээ нь юм асгалаа юу яахгүй норохгүй. За, тэгэнгүүт суулаа өвдөг гаргахгүй. Биед хамгийн тухтай тийм өмднүүд. Одоо эрэгтэй эмэгтэй бүгд байна. Гэр бүлээрээ хосолцохоор яг гоё харагддаг байхгүй. Тийм ээ. Тэгээ манай энэ хувцснууд их тийм хаамбал их гоё хүчирхэг харагдуулдаг шүү дээ. Энэ өмсөд бүгдэнгээс. Харин хүлээгээд сууч. За. За, ялц. За. Ойлгож байна. Та ч гэсэн ороод бас нэг өөртөө хувцас өмсөд үзэлтэй. Өмсөд үзчих үзэх үү. За тэг. Баярлалаа, Монголдоо анхдаг Чамтай Монголиа. За. Баярлалаа. Ах яагаад өөрт юм аваагүй? Ах нь болоогүй. Эхлээд гэрийнхнийгээ хувцасладаг байхгүй. Тэгээ дараа нь ах нь өвөлд яг нөгөө нэг чанга үед нь. Аа, өөрийгөө. Тий, авна. Танайх ер нь хаанаа салбар байна? Аа, юу Централ Молл дээр байна, Их 80 дээр байна. Одоо нэг хороолтын Тумбашийн эсрэг талд байна. Тий. За, окей. Баярлалаа. Ой ах, юу яа л та нэг бол сая өмсөөд үзчихлээ. Ер нь арзмаараа мэдчихлээ. Зүгээр юу яачих. Манай сайтаар орж эхэлчих заяа. Хамт цэг юм гэдэг. Тийм. Оо, зоо ямар гоё. Хүргээл аваад ирэх нь шүү дээ. За, окей, баярлалаа. Ой, энэ арай энэ надад харин үргэж өгч чадахгүй дуудлах хэрэгтэй. Яс ганц нэг хүн авахаа бот тий. За минаар тэгээд болгоомжтой харьцаа. За, бай. Яа, зя. Хоол хийснээр. Яана арай. Яач та бас. Арай чиний харлаа. Оо, дефектээ мавцсан уу? Хүн үлдээгээ явахлаар би дагаач ганц юм авч чадахгүй. Хайсан янз юм байдаг юм та нар ч. Яатсан юм? Я. Энэ харь энэ минь нөгөө өдөр өмсөжсэн мөн үү? Аа? Чи тэгээ өөрийнхөө курткийг яасан юм? За би яах вэ хайраа? Би бас гэрте байгаа юм чи. Аа? Би нэг хар даа. Юу юм? Чи өөрийнхөө курткийг тэгээ аваагүй юм шүү. Хм? Аа. Яаж авсан чи тэгээд? Яа уучлаарай миний төв. Эгч чинь энэ хоёрыг буцаагаад яг нөхрийнхөө авсныг өмссөнийг нь авчиж болохгүй юу?